Бүх зүйл Бурханаас эхлэлтэй. Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн Монгол чуулган зорилгоор удирдуулсан амьдрал номыг албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Зорилгоор удирдуулсан амьдрал гэдэг номын 27 дугаар бүлгийг өнөөдөр үзэх гэж байна. За бид нар өнгөрсөн 7 хоногоос ахуулаад ер нь юун тухай үзэж байгаа вэ гэвэл уруу татлаг сорилтын тухай үзэж байгаа тийм ээ. Тэгээ бид нар үзэхдээ юу гэж ярьж байгаа вэ гэвэл Бурхан бидний амьдралд тохиолдож байгаа уруу татлаг сорилтыг ашиглаж бас үүнийг зөвшөөрснөөрөө биднийг үгээр энэ уруу татлах сорилтуудаар дамжин өсөж, шинжлэгдэж бас хүчрхэгдэхийн төлөө хэрэгэлдэг юм аа гэж бид нар суралцж байгаа тийм ээ. Өөрөөр хэлбэл бид нар нэг Христэд итгэж бид нар нэг үндсэн үннийг маш бат итгэлтэйгээр санах ёстой. Тэгээд тэр нь юу вэ гэхлээр ерөөсөө бидний амьдралд юу ч тохиолдож байсан тийм ээ. Бурхан тэр бүгдийг дандаа мэдж байдаг. Таны миний амьдрал тохиолдож байгаа нэг ч зүйл Бурханы мэдхгүйгээр тохиолддоггүй. Тийм ээ? Тэгэхээр хэрэг Бурхан тэр зүйлийг мэдээд миний амьдрал зөвшөөрч байгаа бол тийм ээ? Энэ загаан зүрхт ийм болж байна. Тэгээд энийг ийм болж байна гэдгийг ингээ Бурхан мэдээд хэрэг түүнийг тохиолдохыг зөвшөөрч байгаа бол энэ нь юу гэсэн үг вэ? Хэрвээ бид нар энэ асуудлыг Бурханд өргөвөөс Бурхан эндээс сайнны үр жимсийг гаргахын төлөө хэрэглэх юм аа. Бид нар Ром 8-ын 28-аас 29-ийн дээр үүнийг бид нар зөндөө үзсэн тийм ээ. Бидний амьдрал тохиолдож байгаа нэг ч зүйл санамсаргүй биш. Тохиолдож байгаа бүх зүйлийг Бурхан мэдж байдаг. Тэгээд тэр тохиолдож байгаа зүйлсүүдийг сайн, муу, буруу, зөв бидний энэ ертөнцийн нүдээр харвал янз бүрийн үйл явдлууд зүйлс бидний амьдрал тохиолдно. Бурхан зөвшөөрөөд энэ бүгдийг тохиолдохыг зөвшөөрч байгаа бол хэрвээ бид нар энэ асуудлыг Бурханд өргөвөөс Бурхан эндээс бидний амьдралд сайнны үр жимсийг төрүүлнэ гэсэн үг тийм ээ. Тэгээ бид нар уртлын хичээлүүдээр үзсэн тийм ээ. За би өөрийгөө их сайн хүн гэж бодож иж болно тийм ээ. Би айгүй сайн хүн гэд бүгдээрээ л өөрсдөө сайн хүн гэж бодож байгаа шүү дээ. Гэхдээ яг үнэндээ би жинхнээс сайн хүн үү үгүй юу гэдгийг юу харуулдаг вэ гэвэл тийм ээ. Надад болон бусдад Бурханы өмнө тийм ээ. Би үнэхээр жинхнээс сайн хүн үү тийм ч сайн хүн биш үү гэдгийг юу харуулдаг вэ гэхлээр буруу зүйл үйлдэхэд надад ашигтай байх нөхцөлд би зөвийг үйлдэх шийдвэр гаргаж чадчих үгүй юу гэдгийг л харуулдаг. Тийм ээ. Үнэхээр би өөрийгөө хүчтэй хүн гэж бодож болно тийм ээ. Тэгвэл үнэхээр үүрээ даагаад явхад даамгүй хүнд хүчээр ачааг надад өгтөл би үнэхээр хүчтэй юу үгүй юу гэдэг маань харагдана. Тийм ээ. Тэгэхээр Бурхан биднэрт сорилтоор дамжуулан бидний жинхэнэ зам төрхийг гаргаж ирдэг. Мөн сорилтоор дамжуулан бидний зам төрхийг бүтээн босгохын төлөө хэрэгэлдэг юм аа гэж бид нар суралцж байгаа. За өнөөдөр уруу татлаг сорилтыг ялан дийлэх нь 2 дугаар Тимот номын 2-ын 22 буруу муу бодол төрүүлж буй бүхнээс зүхтаа харин зөв сайныг үйлдэх хүсвэл төрүүлэх бүхэнд ойр байг. 1-р Коринт 10:13 та нарт учирсан уруу татлаг сорилт нь бусд хүмүүст ч тохиолддог зүйл гэдгийг санаарай. Бурхан бол итгэмжид. Тэр та нарыг хэрээс чинь хэтэрсэн хүчээр уруу татагдан соригдохыг зөвшөөрдөггүй. Харин уруу татлах сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттой хамт мөн гарах замыг ч өгдөг юм а гэсэн. Уруу татлах сорилтоос өөрийгөө татаж авах арга зам үргэлж байдаг. Зарим уруу татлах сорилтыг давж гарах боломжгүй мэт танд санагдаж болох юм а. Гэхдээ энэ бол сатаны таныг хуурах гэсэн хуурамч бодол. Бурхан бидний хэрээс хэтэрсэн сорилтыг зөвшөөрөхгүй хэмээн амласан. Тэр бидэнд бидний дааж давшгүй уруу татлах сорилтыг тохиолдохыг зөвшөөрөхгүй.
Гэсэн хэдий ч бид альва уруу татлагыг ялахын тулд Библиэд бичигдсэн 4 аргын дагуу тэмцэж уг тулаанд өөрийн зүгээс хийх зүйлсээ хийх ёстой. За тэгэхээр одоо миний яг бидний түрүүчийн ярьсан шиг тийм ээ. Бурхан бидний амьдралд юу тохиолдож байгааг мэдж байгаа тийм ээ. Одоо бурханы мэдлэггээр нэг зүйл тохиолдохгүй. Тэгэхдээ энэ бидний амьдралд тохиолдож байгаа уруу татлаг сорилт болвол бидний бас өсөж, өөрчлөгдөх, шинжлэгдэх, хүчрхэгжих ийм боломж юм аа. Тэгэхдээ энэ бол ганцхан бурханаас хамаарахгүй. Бид нар бас өөрийн алхмыг хийх ёстой. Бид нар одоо дандаа ярьж байгаа шүү дээ. За та хүүхдээ одоо ингээд аягүй мундаг эрдэм номтой хүн болгомоор байгаа шүү дээ. Бүхэл эцэг их тийм үү? Хүүхдээ та тэр хүүхдийг эрдэм номтой болгоход туслах тэр алхмыг л хийж чадна. Өөрөөр хэлбэл та тэр хүүхдийг сайн сургуульд оруулж өгч чадна. Одоо тэр дэвтэр номыг нь худалдаж авч өгч чадна, тийм ээ? Хичээлдээ явах, тэр хичээл номоо давтах бүх нөхцөлийг нь хангаж өгч чадна. Харин хүүхдийн зүгээс юу хийх ёстой вэ? Хичээлийг хийх ёстой. Тэр эрдэм номыг сурах ёстой, тийм ээ? Та тэр хүүхдийн өмнөөс эрдэм номыг сургаж чадахгүй. Тэгэхээр яг түүнтэй ижилхэн энэ сүнсээр үсэх алхмууд бол бурхан бидний хамтын ажиллагаа юм аа. Тийм ээ? Өөрөөр хэлбэл бурхан надад сүнсээр өсөхөд хэрэгтэй нөхцөл, орчин нөхцлүүдийг л хангаж өгдөг. Алхмыг би өөрөө хийх ёстой. Тийм ээ? Миний зүгээс тэр алхам хийгдэж байж. Та хүүхдээ одоо хамгийн сайн сургуульд оруулаад хамгийн үнэтэй ном, дэвтэр одоо хэрэгсэл бүгдийг авч өгөөд хүүхд чинь эрдэм номоо сурахгүй юм бол таны тэр бэлтгэж өгсөн нөхцөл байдал чинь хоосон өнгөрнө. Тийм ээ? Тэр өгөгдсөн нөхцөл байдал дээрээс хүүхдэд чинь сонголт байгаа. Тэр өгөгдсөн нөхцөл байдлыг ашиглаад аюулсаа эрдэм ном сурч болно. Эсвэл бүр тэр бүгдийг зүгээр ингээд тоглоод үрээд өрн таран хийгээд хайж бас болно. Тийм ээ? Энэ бол тэр хүүхдээс хамаарна, танаас хамаарахгүй. Тэгвэл яг үүнтэй ижилхэн бурхан бидэнд нөхцөлийг хангаж өгдөг. Бид нар өөрсдийн хийх зүйлээ хийх ёстой. Тэгэхээр одоо хэлж штэ. Та бидний амьдрал тохиолдох уруу татлах сорилтуудыг бурхан зөвшөөрөхдөө үүгээр дамжуулаад биднэрт сүнсээр үсэх, зан чанарын хувьд төлөвшөх энэ боломжуудыг хангаж өгч байгаа. Бид нар өөрийн алхмыг хийх ёстой. Тэгж байж эндээс сая сайны үр жимс гарна гэж. Тэгэхээр одоо тэр бидний зүгээс заавал хийх ёстой 4 алхмыг бид нар суралцнаа гэнэ. Хамгийн нэгдүгээр хэм. Анхаарлаа өөр зүйлд төвлөрүүл. Библиэд бидэнд хандан уруу татлах сорилтыг эсэргүүц гэж нэгч хэлээгүй ба харин оронд нь Яаков 4:7 диаволыг эсэргүүц гэж бичсэн байдаг гэвэл сонин санагдах байх л да. Учир нь энэ хоёр нь хоорондоо ялгаатай ойлголт ба энэ тухай дараа дэлгэрүүлж үзэх болно. Бодолтойгоо тэмцэн гэдэг боломжгүй тул бид өөр чухал зүйлд анхаарлаа төвлөрүүлэх нь зүйтэй ажээ. Бодолтойгоо тэмцэх гэж оролдох нь буруу зүйлд их төвлөрлийг нэмэгдүүлж, уруу татлагыг улам хүчрэхэг болгодог байна. Үүнийг дэлгэрүүлж тайлбарлая. Хүн ямар нэг бодлоо сэтгэлээсээ авч хайхыг хичээхдээ яг үнэндээ уг бодлоо ой санамжныхаа илүү гүн хэсэгт аваачаад хадгалчихдаг. Бодлоо эсэргүүцснээрээ бид харин бэхжүүлдэг байна. Үүнтэй яг адилаар бид уруу татлах сорилтын мэдрэмжтэйгээ тэмцснээр уг уруу татлах сорилтыг ялж чадахгүй. Төрж байгаа мэдрэмжийг мэдрэхгүй байхыг хичээх тусам тэр нь чамайг улам эзэмдэж, удирддаг. Бодох тусам уг мэдрэмжийг улам хүчтэй болгодог. Уруу татлах сорилт нь үргэлж бодлоос ихтэй байдаг тул хамгийн хурдан хугацаанд уг бодлын татах хүчийг саарамжуулахын тулд бодол санаагаа өөр зүйлд нэн даруй төвлөрүүлэх хэрэгтэй. Бодолтойгоо тэмцэх гэхийн оронд сэтгэлийнхаа сувгийг өөрчилж өөр зүйлд анхаарлаа шилжүүл. Ингэх нь уруу татлах сорилтыг ялах хамгийн эхний алхам юм а. Гим нүглийн эсрэг тулаан нь таны сэтгэл дотор л ялж эсвэл ялагддаг. Таны анхаарлыг юу татна тэр зүйл л таныг эзлэнэ. Йов номын 31:1-д залуу охиныг тачаадан харахгүй гэж би нүдтэйгээ тохирсон гэж хэлсэн бол Дэвид Дуулал 119:37-д үн цэнгүй зүйлс төвлөрөхөөс намайг хамгаалаач хэмээн залбирсан.
Зурагтаар харуулж байгаа хоолны сурталчилгааг үзэнгүүд гинт өлсөж байгаа мэт мэдрэмж төрж байсан уу? Хэн нэгэн хүн ханиахыг сонсонгууд та өөрөө хоолоогоо засмаар болж байсан уу? Эвшээж бүү нэгнийг хараад эвшээмээр санагдаж байсан уу? Эдгээр нь уруу татлагын хүч ажээ. Бидний анхаарал юун дээр төвлөрнө? Бид тэр зүйлд өөрийн мэдлэгүүд татагддаг. Та ямар нэг зүйлийг хэдий ч нээх бодно, тэр зүйл таныг төдийчнээ хүчтэйгээр эзэмддэг. Тиймээс би их иддэгэ болох ёстой. Би тамхи татах зуршлаа хаях ёстой. Би тачаалдаа автахаа болох ёстой гэх мэт шийдвэрээ олон дахин давтан хэлэх нь өөрийгөө л ялагдуулах стратеги болдог. Энэ нь таныг өөрийнхөө хүсэхгүй байгаа зүйлс дээр төвлөрөхөд хүргэдэг. Би ээжийнхээ гаргадаг байсан аашиг хизээш давтахгүй гэж олон дахин давтан хэлэх нь таныг яг тэр аашийг нь давтахтал хүргэдэг. Хүмүүс турж эрүүлжихийн тулд хоолны дэглэм барьдаг боловч ихэнхдээ бүтлгүүдтгийн гол шалтгаан нь тэд хоолны тухай байнга бодох болж та үлсдэг. Үүнтэй яг адилаар илтгэл тавих гэж бүхэн өөртөө битгий сандар гэж олон удаа давтан хэлэх нь уг үйлдэл нь үнэндээ түүнийг улам их сандрагдаг. Тиймээс илтгэгч нь өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөн дээр бус харин бурхан дээр итгэлийнхаа чухал дээр сонсогч хүмүүсийн хувьд хичнээн чухал байж болох төр төвлөрөх нь зүйтэй аж. Уруу татлах сорилт нь эхлээд таны анхаарлыг татдаг. Анхаарлыг танд татж буй зүйл нь танд тодорхой сэтгэлийн хөдөлгөөнийг үүсгэдэг. Сэтгэлийн хөдөлгөөн нь үйлдэлийг тань өдөөх бөгөөд та юу хиймээр байгаагаа үйлддэг. Тиймээс би үүнийг хийхийг хүсэхгүй байна хэмээн бодох тусам уг бодол нь таныг өөрийн өрх рүү төдийчнэ хүчтэй татна. Уруу татлах сорилтыг тоохгүй өнгөрүүлэх нь үүнтэй тэмцэхээс хамаагүй илүү үр дүнтэй байдаг. Таны санаа сэтгэл өөр ямар нэг зүйл төвлөрөхөд тухайн уруу татлах сорилтны хүч сулардаг гэсэн үг. Тиймээс уруу татлах сорилт таны утсаар дуутахад маргалдаж тэмцэхийн орон зүгээр л харилцуураа таслах хэрэгтэй. Заримдаа энэ нь таныг уруу татаж буй орчноос шууд холдож явахыг хэлнэ. Зүхтааж зайлсхийх нь зөв тохиолдол нь энэ юм а. Шууд босоод зурагтаа хамтраачих. Хол ярьж буй хүмүүсээс шууд холд. Уруу татлаг гарч буй киног дундуур нь үзэхэ болоод шууд театрыг орхиод гар. Зүгүйнд хатгуулахгүй тулд зүгүүнээс хол байх ёстой биз дээ. Анхаарлаа өөр зүйлд хандуулахын тулд шаардлагатай бүхнийг хийж. За өөрөөр хэлбэл энэ дээр одоо гол агуулга нь сайн бид нар уншсан хэсгээр юу гэсэн гэхээр уруу татлах сорилт нь эхлээд таны анхаарлыг татдаг. Анхаарлыг тань татаж байгаа зүйл танд тодорхой сэтгэлийн хөдөлгөөнийг үүсгэдэг. Сэтгэлийн хөдөлгөөн нь үйлдэлийг тань өдөөдөг юм а гэж. Тийм ээ? Энэ бол ерөөсөө хүний одоо сэтгэл санаа ажилтдаг одоо үндсэн механизм юм а. Тийм ээ? Тэгэхээр одоо та нар ингэж төсөөлөх хэрэгтэй. Ерөөсөө та одоо хав харанхууд айгүй хурц гэрэлтэй гарч идэн бариад явж ийн л гэж бод. Тэгэл гарч идэн таны гарч идэнгийн гэрэл юун дээр тусна таны анхаарал яг тэнд л төвлөрч байгаа. Тэгэхээр таныг одоо энэ саяны энэ дэр хэлж байгаа тэр анхаарлаа өөр тийшээ хандуул гэдэг байгаа чи юу хэлээд байгаа гэхээр та тэр тухайн зүйлийг одоо үүнийг хийхгүй шүү ч гэж боддөг юм уу тийм ээ? Энэ зүйлд одоо тамхи татдаг хүн жишээлбэл тийм үү? Тамхинаас гарыг шүсэж байна гэж бодъё. Тэгэхээр за би тамхи татахгүй шүү гэж бодож байгаа. Эсвэл тамхиа татмаар байна гэж бодож байгаа нь яг адилхан ямар үйлдэл хийж байгаа та тамхин дээр л гарч идэнгийн гэрэл тусгачаад байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэрэн дээр би нэг татахгүй гэж бодож байгаа тань ч гэсэн таны анхаарлыг татж байгаа л гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө та тэр тамхины тухай тэр тамхиг татахгүй байгвал тамхин дээр тусгасан байгаа гарч идэнгийн гэрлөө өөр тийшээ тусгаал гэж хэлж байгаа. Тийм ээ? Тэгэхээр бидний уруу татлага болвол дандаа бидний бодол сэтгэлээс эхэлдэг. Тэгэхээр та юу хиймээргүй байна? Тэр зүйл дээрээс анхаарлаа өөр тийшээ хандуулаа л гэж. Ерөөс энэ бол хүний сэтгэл зүйн үндсэн зарчим, тийм ээ? Та нар өөр тийм номнууд зөндөө уншсан баг. Одоо ингэж хэлдэг. Чи ерөөсөө би ингэхгүй шүү. Би одоо юу гэдэг тамхи татахгүй шүү гэж бодоод байгаа чинь таныг тамхи татахад хүргэдэг юм а гэж хэлж. Арх уухгүй шүү гэж бодоод байгаа чинь
арх уухад хүрэгдэг юм. Яагаад вэ? Та ерөөсөө таны тэр одоо харанхууд таны гарч идэнгийн гэрэлд архин дээр л байгаад байгаа байхгүй. Тэрийг таны оюун санаа уухгүй гэж байна, ууй гэж байна гэж ялгахгүй. Анхааралтай нь архин дээр л байгаад байгаа байхгүй. Ойлгож байна уу? Тэгэхээр та хэрв тэр архийг уумаргүй л байгаа бол яг тэр гарч идэнгийн хөдөлгөөл өөр зүйл рүү л анхаарлаа хандуул. Тэгэх юм бол нөгөө архины таныг татах хүч багасна гэсэн. Тэрнээс тэгжил чөлөөлөгдөнө. Тэрнээс биш би архийг уухгүй шүү, тамхиг татахгүй шүү гэж хэлээд зүтгээд байхтаа нь таны ялагдалт хүргэнэ. Яагаад гэвэл та тэр хав харанхууд архин дээр гарч идэнгээ тусгачаал тэгэл арх уухгүй шүү гэдэл зогсоод байна л гэсэн. Тэгэхээр таны гарч идэнгийн гэрэл юун дээр байна? Таны сэтгэл санаа түүн дээр л тогтоод байна гэсэн. Тэгэхээр уруу татлагаас чөлөөлөгдөх хамгийн амархан арга юу вэ гэвэл ерөөсөө өөр зүйлийн тухай бод. Тэр гарч идэнгийн хав харанхууд тусгацсан байгаа гарч идэнгээ гэрлээ гарч идэнгээ өөр зүйл дээр тусгачих. Тэгвэл тэр зүйл рүү таны анхаарал чиглэнэ гэсэн. Тийм ээ? Тэгэхээр ерөөсөө маш энгийн одоо арга байна. Ерөөсөө анхаарлаа өөр тийшээ чиглүүл. Бид нар ерөөсөө одоо ингээд та нар ингээд жоохон хүүхэд том хүн хоёрын ялгааг та нар сонсч ирсэн байх тийм ээ. Жоохон хүүхэд анхаарал болвол яг дэнлүү шиг байдаг гинэ. Ингээд ерөөсөө хаашаа л бол хаашаа ингээд бүх тал руу цацарч идэг. Тэгэл ингээд хүүхэд ингээд нэг юм хараа суужсэн тэр нэг юм дуурхлаар хайч нөгөө нэг ихнийхээ юм хаяал яваад өгдөг штэ. Тэгэл дахиад өөр нэг газар руу дахиад тийшээ яваад өгнө. Ерөөсөө нөгөө нэг хүүхдийн анхаарал бүх тийшээ байдаг. Том хүний анхаарал яг гарч идэнгийн тусгал шиг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар уруу татлага яагаад өртөөд байна гэвэл миний сэтгэл буюу одоо ингээд та хав харанхууд гарч идэнгээ яг тэр зүйл дээр тусгачаад байгаа учраас л та ялагдчихад байгаа. Тэгэхээр тэр уруу татлаганаас салъя гэвэл гарч идэнгээ өөр зүйл рүү л чиглүүл. Ерөөсөө өөр зам байхгүй. Би энийг хийхгүй шүү, ингэхгүй шүү, эн чинь муухай шүү. Ганцөргөө чи Кристчэн хүн штэ. Чи чинь одоо сүрхий хүн штэ. Ийм зүйл хийч доошоо орохгүй шүү, морохгүй шүү эдэр гэж бодох болвол ерөөсөө л энэ юу гэж хэлээд байгаа нь хамаа байхгүй. Би яг тэр зүйлийнхээ тухай бодоод байна л гэсэн үг. Анхааралтай нь юун дээр чиглэн тэр зүйл л таны сэтгэлийг эзэлж байгаа юм. Тэрнийг эргээр хэлнэ үү, сөргөөр хэлнэ үү ерөөсөө хамаа байхгүй. Тийм ээ? Тэгэхээр биднэрт одоо яг орчин үеийн сэтгэл зүйн шинжилх ухаанаар батлагдсан арга замыг Библиэлд одоо ингээд хэдэн мянган жилийн өмнө хилээд өгчихсөн байна. Тийм ээ? Уруу татлах сорилтыг эсэргүүцэх гэж нэгч хэлээгүй ба харин оронд нь диаволыг эсэргүүцэх гэсэн. Тийм ээ? Бодтойгоо тэмцэн гэдэг боломжгүй. Харин бид нар өөр чухал зүйлд анхаарлаа хандуулах ёстой гэсэн. Тийм ээ? Тэгэхээр ерөөсөө уруу татлага бидний сэтгэлд эхэлж байгаа маа. Яагаад бид нар уруу татлаганд ялагдаад бүдрээд байна гэхлээр миний анхаарал тэр зүйл дээр л төвлөрсөн байна л гэсэн. Тэгэхээр хамгийн амархан зам бол анхаарлаа өөр тийшээ чиглүүлэх. Одоо бид нар тэр зураглалыг хэлж шít. Тас харанхууд айгүй хурц гэрэлтэй гарч идэн бариад явж байгаа. Гарч идэн тань юун дээр тусна тэр зүйл л таны сэтгэлийг эзэлдэг. Тийм ээ? За цааш нь сүнсний үднэс бол таны сэтгэл санаа хамгийн эмзэг эрхтэн юм а. Уруу татсан бодлыг багасгахын тулд сэтгэл санаагаа Бурхны үг болон сайн бодлуудаар дүүргэх хэрэгтэй. Та илүү сайн сайхныг бодож байж л муу муухай бодлуудыг ялах болно. Энэ нь бодлыг орлуулах зарчим юм. Бузар мөг та сайнаар дийлдэхгүй. Бодол санаатай нь өөр зүйлээр дүүрсэн байхад Сатан таны анхаарлыг татаж чадахгүй. Тиймээс Библи бидэнд бодол санаагаа зөв зүйл төвлөрүүлэхийг олон дахин давтан Еврей 3:1 бодлоо Есүсээр төвлөрүүл. 2 дугаар Тимот 2:8 үргэлж Есүс Христийн тухай бодороо хэмээн анхааруулж байна. Филиппой 4:8 ах トゥ нараа сайн бөгөөд магтууштай үнэн хүндэтгэм зөв ариун хайрлам дээдлэм зүйлсээр ухаан санаагаа дүүргээрэй гэж. Тийм ээ? Энэ бол ерөөсө та өөрийнхөө сэтгэлийг
нэг ийм сав гэж бод. Таны сэтгэлийг юу дүүргэж байна? Тэр зүйл л танаас гарна. Таны сэтгэлийг гомдол дүүргэж байгаа бол таны харц чинь гомдолтой, ам чинь дугарсан ч гомдолтой, үйлдэл тань хийж байгаа бүх зүйлс чинь гомдлоос л үүдэж гарна. Яагаад вэ? Таны сэтгэлийг юу дүүргэж ин тэр зүйл л танаас урсаж гарна шүү дээ. Тийм ээ? Тэгэхээр энэ дээр ингэж хэлж штэ. Сүнсний үүднээс бол таны сэтгэл санаа хамгийн эмзэг эрхтэн юм а. Тийм учраас сэтгэл санаагаа хог новшоор битгий дүүрэг. Та нар өнөөдөр одоо Facebook ч юм уу тийм ээ одоо ингээд одоо мэдээ ингээд харах юм бол энэ ертөнцийн энэ анхаарал татам зүйлс одоо яг ингээд хүн харахаар хүний анхаарал татам үнэхээр сонин чим шиг үнэхээр анхаарал татхүйц тийм ээ одоо тэр Адам Ева хоёр дээр очоод тэр нөгөө нэг жимсийг хараад хэлж байгаа шүү дээ. Харахад сэтгэл татам идэхэд амттай баймаар тийм ээ. Хүнийг тэгжил тийм л зүйлс уруу татдаг. Энэ ертөнц ийм зүйлсүүдээр дүүрэн гялалцсан анхаарал татам одоо та нар сүүлийн үеийн телевизэн мэдээ харах юм бол дандаа breaking news гэж байгаа. Ерөөс ингээд гівгэнд гарч ирсэн амар цоо шин мэдээ. Ерөөсөө breaking биш news гэж байхаач болчихсон өнөөдөр. Тийм ээ? Тэгэхээр юу гэж хэлж байна? Энэ ертөнц элдв яг үнэндээ тэр бүгд нь маш их анхаарал татам сонирхолтой юм шиг боловч яг үнэндээ хэрэгтэй зүйлс маш бага. Тэгэхээр биднэрт юу гэж хэлж байна гэхээр энэ таны сэтгэл санаа юугаар дүүрнэ? Тэр зүйл л танаас урсаж гарна. Тэгэхээр сэтгэл санаатай хогоор дүүргвэл танаас хог л урсаж гарна. Танаас та сайн зөв зүйлсээр дүүргвэл та өөрийн мэдлэгүүл танаас зөв сайн зүйлс урсаж гарна. Та өдөр бүр таны сэтгэл баяртай, талархалтай байдаг бол тантай уулзч байгаа, харьцаж байгаа хүн ч гэсэн тантай уулзч харьцахдаа дуртай байх болно. Яг гэвэл танаас тэр таны талархал, таны баяр танаас өөрөө ирэхгүй гэрэлтэж харагддаг. Та нүүрэн дээр хичнээн нэмсгэлвч таны сэтгэл зүрх гомдол хорслоор дүүрэн байгаа бол тантай хүн удаан харилцаж суухыг хүсэхгүй. Яагаад вэ? Таны тэр гомдол хорсол тэр одоо хар бараан зүйл чинь нүрээр чинь биш байгаагаар чинь эргэн тойрондоо та тэр долгионыг л цацж байдаг. Тэгэхээр юугаар сэтгэлээ дүүргэн тэр л танаас гарнаа. Тэгэхээр ерөөсөө ингэж энэ сэтгэл зүрхийг ийм хамгийн эмзэг эрхтнийг тэгж зүгээр хариуцлагагүйгээр юугаарч битгий хамаагүй дүүргээ. Зөв зүйлсээр дүүргээ гэж хэлж байна. Би та нарт одоо ингээд дээр үед манай нэг Кристиан найз одоо ингээд өөрийнхөө нүглээ намжилж одоо өөрийнхөө нэг одоо их тэмцэлдэг асуудлаа надад ярьсныг би та нарт ярьж байсан тийм ээ. Одоо ингээд аюун мундаг Кристиан мишнер хүн тэгээд надтай хоёулахнаа уулзаад зан зөргөө одоо ингээд бурхан бивэндээ нүглээ намжил гэсэн юм аа. Би чамд нэг юм хэлье гэл. Хөөх тэр чи одоо надаас амар мундаг Кристиан надаас өчнөө олон жил явцсан тэгээд гадны одоо мишнер хүн чинь одоо бүр одоо тэр чинь ерөөсөө тэр нь одоо зөв сайнны дээдл надад харагдаж байгаа шүү дээ. Тэгсэн чинь тэр хүн надад юу гэжсэн гэхээр би ингээ 10 хэдэн настай байхдаа маш их тийм порно кино үзсэн. Тэгээ өнөөдөр хүртэл одоо ингээд тэр үзсэн тэр порно бол одоо ингээ миний сэтгэлийг ер нь эвдсэн. Одоо тэнд ингээд шарах үлдээсэн. Тэгээ би өнөөдөр ч гэсэн одоо тэр ийм порно ийм төсөөлөлтөйгээ би тэмцэлддэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр хэлж штэ сэтгэл санаа бол хамгийн эмзэг эрхтэн юм а. Та тийшээгээ энд байж гэнэ гэд юу ч хамаагүй авч битгий хийгээрэй. Тийм ээ? Сэтгэл рүүгээ юу уруулах вэ? Юу бодох вэ? Би юун дээр төвлөрөх вэ? Бид нар түрүү ярьлаа штэ. Таны анхаарал юун дээр төвлөрнө? Таны сэтгэл түгэр л дүүрнэ. Тийм учраас биднэрт хэлж байна. Ах トゥ нараа сайн бөгөөд магтууштай. Үнэн, хүндэтгэм, зөв, ариун, хайрлам, дээдлэм зүйлсээр ухаан санаагаа дүүргэр. Тэгэхээр Библиэр дүүрэг, Есүсээр дүүрэг. Тийм ээ? Тэгж байж биднээс өөрийн ирэхгүй тэр гэрэл цацардаг болно.
Хэрэг бид нар энэ ертөнцийн хог новшоор сэтгэл санаагаа дүүргэл байх юм бол биднээс хог новшил үнэртэх болно. Тийм ээ? Биднээс хог новш үнэртсэн, хогийн сав лугаа үнэртсэн. Биднээс гэрэл тэр ариун сайхан зүйлс биш. Биднээс бузар муухай үнэртсэн хүмүүс болцгооно. Яагаад вэ? Юунаас болоод вэ? Та юугаар сэтгэлээ дүүргэж байна? Та юун дээр анхаарч байна? Тийм ээ? Та энэ ертөнцийн зүйлс өдрийн хичнээн цагийг та анхаарахад сэтгэлдээ зориулж байна. Хичнээн цагийг нь Библи уншихад, Бурхны тухай бодоход, Бурханд хандаж залбирахад, Бурханд талархахад, амьдралдаа байгаа сайн сайхан зүйлсүүдийг олж харахад, амьдралдаа байгаа сайн сайхан зүйлсүүдийн төлөө талархахад та зориулж байна вэ? Таны анхаарал юун дээр төвлөрнө? Тэр л таны сэтгэлийг дүүргэнэ. Тэм учраас сэтгэл бол хамгийн эмзэг эрхтэн. Түүнийг хог новшоор битгий дүүрэг, зөв зүйлсээр дүүргээрэй гэж. Цааш нь хэрвээ та уруу татлагыг үнэхээр л ялахыг хүсэж байгаа бол бодол санаагаа жолоодож сэтгэлдээ оруулах зүйлсээ хянах хэрэгтэй. Сургаалт төгс 4:23-т юу бодохдоо болгоомжтой хандаарай. Таны бодлууд амьдралыг тань хэлбэршүүлдэг хэмээн энэ дэлхий дээр амьдарч байсан хамгийн мэрэгэн хүн сургажээ. Өөрийн бодол сэтгэлдээ элдв хогийг зүгээр л нэг бүү уруулаарай. Зөвхөн сонгосон зохистой зүйлүүдээр дүүрэг. Юуны тухай бодох вэ гэдгээ маш нэгтлэн сонгоорой. 2-р Коринт 10:5 дээр бид бодол болгоноо барьж аван Христэд өргөж түүнд дуулуурлахад зориулдаг хэмээх Паулийн зарчмыг даг. Үүнийг хэрэгжүүлэлт нь бүхий л амьдралын турш явагдах бөгөөд ариун сүнсний тусламжтайгаар бодол санаагаа дахин шинчилж болох юм а. Энэ ертөнцийн дээрх бидний хамгийн том уруу татлага бол энэ ертөнцийн дээрх энэ бидний анхаарлыг татсан тэр сонирхол татам, харахад гоё, амтлахад сайхан байх гэмээр уруу татлагууд дүүрэн. Бид нар Кристиан хүмүүст юу сурах вэ гэхлээр энэ ертөнцийн ийм гялгар зүйлс хуурдахгүйгээр, эдгээр зүйлс автахгүйгээр, эдгээр зүйлс төвлөрөхгүйгээр харин юу зөв, юу сайн, юу ариун зүйлсээр сэтгэл санаагаа зориудаар, ухамсартайгаар төвлөрүүлж сурвал сая бид нар Кристиан хүний хувьд өсч өөрчлөгдөнө. Та амьдралдаа асуудал дийлэхгүй байгаа юу? Таны амьдралд одоо уруу татлага байгаа юу? Та үнэхээр одоо нэг амьдралдаа ямар нэг асуудлыг өөрчилчих гэж чадахгүй байгаа юу? Юунаас болоод байгаа вэ? Таны анхаарал юун дээр төвлөрөөд байгаагаас л болж байгаа. Та тэр зөв сайн ариун зүйлсээр анхаарлаа төвлөрүүлж байна. Өөрөөр хэлбэл та гарч идэг хав харанхууд гарч идэг яг тэр хог новшин дээр тусахчаад тэгээ энэ хог новш надаас салахгүй байна гэж та орилоод байгаатай л адилхан гэсэн үг. Тэр гарч идэг зөв сайхан зүйлсээр тусах. Тэгвэл өөрийн эрэхгүй таны сэтгэл тэр зүйлсүүд рүү л чиглэх болно. Тийм ээ. За хоёр дахь зам нь одоо хамгийн ихнийх нь юу гэлээ? Анхаарлаа өөр зүйлд төвлөрүүл гэсэн. За дараачих нь хоёр дахь арга зам нь өөрийн ялж ялагдаж бууга сүнсний найз болон эсийн бүлгийнхэнтэйгээ хуваалц. Та өөрийн ялж чадахгүй байгаа уруу татлах сорилтынхоо тухай дэлхийн бүх хүмүүс зарлах шаардлагагүй хэдий ч харин түүнийгээ хуваалцах итгэлтэй ядаж нэг хүн танд хэрэгтэй. Библиэд энэ тухай Номлогчийн үгс 4:9-10-т ганцаараа байснаас найзтай байх нь илүү дээр. Тэрв чи унвал найз чинь чамайг босгоход тань туслана. Харин ганцаар байгч унахын цагт түүнийг босгох хүн үгүй тул хөөрхилөлтөй хэмээн өгүүлж байна. Би танд илүү тодорхой хэлье. Салж чадхааргүй муу зуршил, донтолт, уруу татлагын эсрэг хичээх, бүтлгүүдэх, гимших гэсэн тойрогт ороод гацчихсан байгаа бол энэ тулаанд ялагдаж байгаа бол та үүнийг ганцаараа дийлэхгүй. Танд бусдын тусламж хэрэгтэй. Зарим уруу татлагаас таны төлөө залбирдаг, таныг урамшуулдаг, тантай хариуцлага тооцдог хамтрагчийн тусламжтайгаар л салж чадна. Таныг өсөлтөнд чөлөөлөлтөнд хүргэх Бурхны төлөвлөгөөнд бусд итгэгчдийг ч оруулсан байдаг. Салж өгдөггүй гэм нүгэл муу зуршилтаа ганцаараа тэмцээ дийлэхгүй үед жинхэнэ
чин сэтгэлийн нөхөрлөл таныг ялуулж чадна. Энэ л чөлөөлөгдөх цорын ганц зам хэмээн Бурхан хэлж байна. Яаков 4:6-аас 7-д тийм учраас би биеийнхээ өмнө нүглээг хүлээн зөвшөөрч би биеийнхээ төлөө залбир. Ингэснээр та нар эдгээгдэх болоо. За энэ дээр төр зогсоод яриа тийм ээ. За одоо ингээд манай нэг таньдаг дүү архины хамааралтай байгаад тэгээд одоо ингээд Монголд тийм AA гэдэг хөтөлбөрт их одоо идэвхтэй явж байгаа. Тэгээд тэр AA хөтөлбөр бол үнэхээр одоо ажилтг юм байна гэж одоо би тэндээс олж харж байгаа байхгүй. Тэгээд тэр AA хөтөлбөр гэдэг бол бид нар одоо эдгэрлийн баяр хөөр гэдэг хичээл үзсэн тийм ээ. Тэр одоо эдгэрлийн баяр хөөр гэдэг хичээл чинь л тэр AA хөтөлбөр шүү дээ. Ерөөсөө үндсэндээ тийм ээ. Яаж ийм уруу татлагаас мултрах вэ? Тэгээд яагаад AA хөтөлбөр хамгийн сайн ажилдаг вэ гэхлээр тэр одоо архины хамааралтай хүн болгон өөрийнхөө дээр 1-2 одоо спонсортой байдаг. Спонсор буюу одоо өмнө нь бас архичин байгаад архинаас гарчихсан тим хүнтэй хүн одоо тэр хүнийг нэгс халамжлан хүмүүжүүлэх чинь байдаг гэсэн. Тэгээд тэр хүн одоо ингээ арх уучмаар нөхцөл байдалд орох юм уу? Эсвэл бааранд ороод яг арх уучмаар ингээд уруу татлах хүчтэй болоход нөгөө хүн рүүгээ ярддаг. Нөгөө одоо тэр халамжлагч нь бол үргэлж тэр утсыг нь авдаг. Тэгээд одоо яриад зөвлөөд тэгээд тэр уруу таталгаа тэр ялж гарахт нь тэр дондолтоо ялж гарахт нь тэр хүн нь тусалдаг. Тэгэхээр Бурхан бидний амьдралд тийм ээ одоо ингээд саяны анхных шиг тийм ээ анхаарлаа өөр зүйл дээр төвлөрүүлснээр одоо салчиж болох донтолт уруу татлаг гэж байна. Бас тэгээд чадахгүй зүйлс гэж байна. Тэгэхээр тэр уруу татлагыг болвол бид нар хамтдаа туулахын төлөө биднэрт өгөгдсөн. Тэр уруу татлагтай хамтдаа тэмцэж байгаа. Тэр одоо халамжлан хүмүүжүүлэгч ч гэсэн энэ бүгдээр дамжиж өөрөө босгогддог. Тэр халамжлан хүмүүжүүлэгчдэргээ утастаж байгаа тэр архинд хамааралтай хүн ч гэсэн үүгээр дамжиж босгогддог. Тэгэхээр бидний амьдралыг бид нар одоо уртлын амьдралын 2 дахь зорилго дээр үзсэн тийм ээ. Таны амьдралыг та ганцаараа туулахын тулд танд өгөгдөөгүй юм. Хамт олноор хамтдаа амьдрахын тулд өгөгдсөн юм. Тэгэхээр энэ уруу татлаг, энэ сорилтыг гав ганцаараа биш, заавал хүнтэй хуваалцаж байж, хүнтэй ингэж хамтдаа биеийнхээ төлөө залбирч байж, биеийнхээ төлөө сэтгэл тавьж байж эдгэрэх ийм уруу татлаг, тийм ээ, сорилт эдгэрл гэж заавал байна. Тийм ээ. Тэгэхээр бид нар одоо нэгдүгээр одоо ингээд бид нар сүм итгэлийн хандуус байгаа. Тэгээ бид нар одоо өөрийнхөө нэг халамжлан хүмүүжүүлэгч юм уу одоо тэр итгэлтэй хүнтэй хамт энэ уруу татлагтайгаа хамтдаа тэмцэж байж. Яг тэр одоо хөтөлбөр шиг болохгүй байна би. Тийм ээ. Хамтдаа залбирдаг юм уу? Хамтдаа одоо загнадаг юм уу? Зэмлдэг юм уу? Тийм ээ. Одоо ямар л арга байна. Ерөөсөө тэр хүнийг тэр зүйлээс анхаарлаа өөр тийш чиглүүлж тэр зөв зүйл дээр төвлөрөхт нь туслах тийм хүн бас заавал хэрэгтэй байдаг. Тийм ээ. Тэгэд ихэвчлэн одоо ингээд бид нар за одоо ингээд уруу татлагыг за би нэг сайхан уруу татлагандаа өртнөө өстө сайхан уруу татагдана гэж явдаг нэг ч хүн байхгүй шүү дээ. Би уруу татагдмааргүй байна. Би нэг ялмаар байна л гэж байгаа шүү дээ. Тэгээ ихэнхдээ бид нар яадаг вэ гэхээр за ингээд энэ тамхиг татахгүй шүү гэж хичээж байгаа л татчихдаг. Тэгээд ялагчхлаараа ингээд сэтгэл санаа чинь айгүй урууд ороо болно. Чи гимшин дахиад хичээн. Хичээгээл дахиад бүтлгүүтэн. Дахиад гимшин. Ингээл ийм тойрогт орчоол яваад байдаг. Тэгэхээр энэ тойрогоос салах зам болвол үнэхээр тэгээд салж чадахгүй байгаа бол танд хамтрагч заавал хэрэгтэй гэсэн үг. Тийм ээ? Тэгээ сая хэлж штэ. Таныг өсөлт чөлөөлтөнд хүргэх Бурханы төлөвлөгөөнд бусд итгэгчдийгч оруулсан байдаг. Салж өгдөггүй гэм нүгэл муу зуршилтайгаа ганцаараа тэмцээд дийлэхгүй үед жинхэнэ чин сэтгэлийн нөхөрлөл таныг ялуулж чадна. Энэ л чөлөөлөгдөх цорын ганц зам хэмээн Бурхан хэлж байна.
Тийм ээ. Тийм учраас Яков 4:6-аас 7. Тийм учраас би биеийнхээ өмнө нүглээ хүлээн зөвшөөрч би биеийнхээ төлөө залбир. Ингэснээр та нар эдгээгдэх болоо. Таныг удаа дараа унгааж, бүдрүүлж буй уруу татлах сорилтыг ялж эдгэрхийг үнэхээр хүсч байна уу? Тэгвэл Бурхны шийдэл маш энгийн. Тэдгээр уруу татагдaltaа битгий хүчээр нуундар. Үннийг хүлээн зөвшөөр. Нуун хаалгүй ил гарга. Ийхүү өөртөө ямар байгаагаа ил гаргах нь эдгэрлийн эхлэл аж. Зовж шаналж буугаа нуух нь таны сэтгэлийн шарахыг улам гүн болгож байдаг. Асуудал бэрхшээлүүд нь харанхуйд улам өсч томорсоор байдаг бөгөөд үнний гэрэлд ил гаргах үед агшиж жижигэрдэг аж. Та хадгалж буй нууцынхаа хэмжээгээр өвчтөй байна. Тиймээс маска хуулан хайж төгс мэд дүр үзүүлэхээ болж эрх чөлөө рүү алхан ороорой. Тийм ээ. Өөрөөр хэлбэл за бид нар бүгдээрэнд одоо ингээд бусд хүмүүст хэлдэггүй нууцуд байгаа. Тийм ээ. Одоо миний ичгүүр байж болно. Миний одоо гин буруутай мэдрэмж байж болно. Би одоо ингээд айгүй буруу муухай зүйл хийсэн. Тэгээ энийг одоо хүн мэдчихвээ гэж боддог байж болно. Үнэхээр одоо буруу муухай зүйл хийгээд тэрнээс ичээд хүнд битгийл тийм ээ өөрөө ч бодхосоо ичиж нууж хаадаг зүйлс байгаа. Тэгвэл энэ дээр сайн нэг үйлбэрийг сонсоорой. Та хадгалж буй нууцынхаа хэмжээгээр өвчтөй байдаг. Тийм ээ. Таны биед байгаа эдээ дүрвслийг яавал идэх вэ? Тэр эдээг нь шахаж гаргаж ижил эдгэрнэ. Тийм ээ. Тэр эдээ заавал одоо ингэж гадагшлах ёстой. Тэгжээж л эдгэрнэ. Тэгжээж өвчин намдана. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэж хэлж байна гэхэлэр та тэр дотроо хадгалагдаж байгаа ичгүүр, тэр сул дорой зан одоо тэр буруутай мэдрэмжээ битгий нуу хэн нэгэн хүнд түүнийг илчилж гарга. За одоо хөтөлбөр дээр бас яг үнийг хэлдэг. Хөтөлбөрт ороод архинаас гарах хамгийн анхны одоо алхам нь юу байдаг вэ гэхэлэр тэр зааланд сууж байгаа 5-10 хүн юм 10-20 хүний өмнө бос зогсоод тэр хүн өөрийг юу гэж хэлэх ёстой? Намайг ганцрог гэдгээ. Би архичин хөөн. Тийм ээ? Гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Тэгээд би архичин хүн, миний архи удгаас олж манай гэр бүл, манай эхнэр, хүүхдүүд, ээж, аав, ах дүүс ингэж хохирсон. Би гэрээсээ ийм хулгай хийсэн. Би хүүхдийнхээ хоолны мөнгийг хулгайлж аваад архи уусан. Гэрээсээ хэрэгтэй юмнуудаа хулгайлж авч зараад би архи авч уусан. Өөрөөр хэлбэл тэр хамгийн хүнд хилмээргүй, өөрөө ч бодмооргүй, ичгүүр тийм ээ тэр буруутай бүх зүйлсүүд огт танихгүй хүмүүсийн өмнө нээж хэлж байгаа. Яагаад гэж нээж хэлж байгаа? Тэгж нээж хэлж байж л эдгэрдэг. Таны нууж хадгалж байгаа зүйлс энд алга болдог. Нууж хадгалж байгаа зүйлс чинь харин улам хүчтэй болдог. Сая энэ дээр хэлж штэ. Асуудал бэрхшээлүүд нь харанхуйд улам өсч томорсоор байдаг. Та ингээд нуугаад л байх юм бол таны тэр нуугаад хадгалаад байгаа асуудал бэрхшээлүүд тэр зүйлс чинь улам томроод байдаг. Харин үнний гэрэлд ил гаргах үед агшиж жижигэрдэг гэж. Тэгэхээр тэр архичин хүн босч ирээд хүмүүсийн өмнө би архичаа, би ингэж гэрээсээ хулгай хийдгээ, ингэж хуурам мэхэлдгээ, ингэж архи ухахын тулд ийм муухай зүйлсүүдийг хийсэн. Тийм ээ? Үүнийгээ хэлэхэд үүнийгээ хүмүүсийн өмнө илчилж гаргах цагт л тэр буруутай мэдрэмжийн, тэр ичгүүрийн, тэр хүнийг хүлж баглаж барьж байгаа тэр хүлээснүүдээс тэр хүн чөлөөлөгддөг байна. Эдгэрэх хамгийн анхны алхам бол яана гинэ? Тэр та нар нуугаад байгаа ичгүүр буруутай мэдрэмжүүдийг бусдын өмнө хүлээн зөвшөөрөх ёстой юм а. Энэ л эдгэрэлд авчирдаг. Тийм ээ? Та хадгалж буй нууцынхаа хэмжээгээр өвчтөй байна. Тиймээс маска хуулан хайж төгс мэд дүр үзүүлэхээ болж эрх чөлөө рүү алхан ороорой. Saddleback сүмд бид энэ зарчим дээр тулгуурласан эдгэрлийн баяр хөөр хэмээх хөтөлбөрөөр дамжуулан ямар ч найдваргүй мэд донтолт банк бүдэрдэг уруу татлагыг даван туулж буй маш олон гайхалтай үйл явдлуудын гэрч болсон
Уг хөтөлбөр нь Библийн зарчим тулгуурлан Есүсийн уулан дээрх сургаал дээр суурилсан эдгэрлийн 8 алхам бүхий хичээлийг жижиг бүлгүүдэд заадаг хөтөлбөр юм а. Өөрөөр хэлбэл одоо яг энэ 8 алхам бол тэр хөтөлбөрт хэрэгждэг. Эдгэрлийн баяр хөөр хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн 10 жилийн турш 5,000 гаруй хүн өөрсдөө муу зуршил, донтолт, зовлон шаналлаасаа салсан билээ. Одоогоор энэ хөтөлбөрийг дэлхийд дахинд мянган сүмүүд хэрэгжүүлж байгаа ба би танаас сүмдөч мөн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхийг санал болгох байна. Сатан таныг гим нүгэл уруу татагдалт тань бусдынхаас өөр зөвхөн таних учир хиндэж хэлэлгүй нууц хിവэр хадгалсан дээр хэмээн бодосоо гэж хүсдэг. Үнэн дээр бид бүгд адилхан зүйлсийг л туулдаг. Хүн нэг бүр ижил төстэй уруу татлагтай тэмцэлддэг ба Ром 3:23 өгүүлсэнчлэн бид бүгд л нүгэл үйлддэг. Сая хүн таны мэдрэмжийг адилхан мэдэрч өнөөдөр таны бүтэлтэй бүтлгүүд туулж буй бүхэнтэй ч мөн л нүүр тулгардаг. Тийм ээ? Өөрөөр хэлбэл яах вэ гэхлээр одоо ингээд бид нар ингээд хэн нэгэн хүнд очиод энэ үннийг хэлэх юм уу, тийм ээ? Одоо ийм сэтгэл санааны ийм буруутай мэдрэмж, эсвэл энэ уруу татлага, энэ донтолт, энэ гим нүгэлтэй мэдрэмж, энэ сэтгэл санааны гүнзгий шархнаасаа чөлөөлөгдөё гэхлээр энэ хүнд хэлээд хэрэггүй, хүн ойлгохгүй гэдэг ийм бодол бидний дотор дандаа төрдөг. Тэгвэл одоо юу гэж хэлсэн? Тэр бол худлаа шүү. Тэр бол худлаа. Ихэнх хүмүүс яг л таны тэр туулсантай адилхан зүйлсүүдийг л туулдаг юм аа. Тийм ээ? Ихэнх хүмүүс яг таны тэр туулсан зүйлсүүдийг л туулдаг. Тэгэхээр тэнд ерөөсөө шин юм байхгүй. Тийм ээ? Би өөрийгөө ярьжсэн тийм ээ? Ингээ би залуухан байхдаа би өөрийгөө айгүй сайн хүн, айгүй мундаг хүн, би ер нь бол бос хүмүүсээс хамаагүй гайгүй хүн. Тэгээ би эргэн тойрныхоо хүмүүсийг хараад дандаа шүүдэг. Энэ айгүй муухай худалч, энэ айгүй муухай хулгайч, энэ айгүй муухай одоо луувэрчин, энэ айгүй муухай шунхай, энэ айгүй муухай атаархуу. Би ерөөсөө тийм биш гэж боддог байсан. Тэгэд амьдрсан амьдрал надад юу харуулсан бэ гэвэл би яг тэр бүх зүйлс надад байдаг. Тэр шунхай сэтгэлэнж байна, атааж өтөөчинж байна, тийм ээ, хорон санаанч байна, нэг жижигхэн тэ бардам занч байна. Бүгдээрээ байна. Тэгэд явсаар байгаа тэр бүх зүйл би бүдэрч унж явж тэгээ өнөөдөр би нэг ч хүнийг хараад яг тэр залуугийн шиг би энэ хүн шиг бишээ. Энэ хүн ямар муухай юм бэ гэдэг үг миний амнаас гарч чадахгүй болсон. Яагаад гэвэл Бурхан надад миний амьдралын турш юу харуулсан бэ гэхээр чи яг л бүх хүнтэй ижилхэн нүгэлтэй. Яг бус бүх хүнтэй адилхан муухай, бус бүх хүнтэй адилхан гим нүгэлтэй. Тэр хүнд байдаг бүх л гим нүгэл чамд байдаг гэдгийг Бурхан надад миний ичгүүргүй нүүрэн дээр нааж харуулсан байхгүй. Тийм ээ? Тэгэхээр одоо сая хүн таны мэдрэмжийг адилхан мэдэрч өнөөдөр таны бүтэлтэй бүтлгүү туулж буй бүхэнтэй ч мөн нүүр туулдаг гэж. Алдаа дутагдлаа нуудаг гол шалтгаан нь бидний бардам зан. Бид бусдад бүх зүйлээ болж бүтэж байгаа мэт харагдуулахыг хүсдэг. Үнэн хэрэг дээр санхүүгийн хямрал, гэрлэлтийн асуудал, хүүхдүүдтэйгээ үл ойлголцох, уруу татлаганд автах, бэлгийн харилцааны хүндрэл, нууц, буруу зуршил гэх мэт таны ил гарган ярьж чадахгүй байгаа асуудлууд чинь аль хэдийнэ таныг жолоодлогоос гарчихсан байна л гэсэн үг. Учир нь та түүнийг өөрөө зохицуулж чадах байсан бол тэдгээр асуудлуудад аль хэдийн арга хэмжээ авчихсан л байх байсан шүү дээ. Гэвч та чадахгүй байна. Сэтгэлийн хүч, хувийн шийдвэрүүд тэр бүхнийг шийдэж чаддгүй. Зарим асуудлууд нь ганцаараа өөрөө шийдэж даван туулж чадхааргүй. Хитрхи гүнзгий бүр зуршил болчихсон, дийлхэргүй том байдаг. Тиймээс таныг зоригжуулах, дэмжих, таны төлөө залбирах, нөхцөлгүйгээр хайрладаг, мөн хариуцлага тооцож чаддаг эсийн бүлэг юм уу? Эсвэл Христэд итгэгч найзын тусламж заавал хэрэгтэй болно. Тэгээд таач мөн тэдэнд тийм хариу үйлдэх хэрэгтэй. Хэн нэгэн надад би үнийг урд нь хиндэж хэлж байгаагүй гэж хэлэх үед тэр хүн дотроо уудалж өөрийгөө чөлөөлөх гэж байна да гэж бодно. Тэр хүний өмнөөс би баярлдаг.
Ийхүү сэтгэлээ нээх үед дарамтны хавхлаг тайлагдаж ирээдүгөө гэрэл гэгээтэйгээр харах өчүүхэн ч гэсэн итгэл найдварыг тэд анх удаа мэдрэх болно. Энэ бүхэн нь эзний хэлснээ дагуу бид өөрсдийн ялж чадахгүй байгаа тэмцэлтэйнийг бурханлаг найздаа хэлэх үед л тохиолддог. Би танаас нэг хүндхэн асуултыг асууя. Та өөрийнхөө амьдралд юу асуудал бишээ хэмээн дүрсгэж байгаа вэ? Та юуны тухай ярихаас айдаг вэ? Тийм асуудлыг та өөрийн хүчээр шийдэж чадахгүй. Тийм ээ. Та өөрийн гим нүгэл алдаа дутагдлаа бусдаа хуваалцах нь таныг даруусгадаг, харин бардам зангаа хаяхгүй байх нь таныг өсөхгүй байх гол шалтгаан болдог. Библиэд Яаков 4:6-аас 7-д Бурхан бардам хүнийг эсэргүүцдэг, харин даруй хүнд нэгүүлслийг өгдөг. Тиймээс өөрсдийгөө Бурханы өмнө даруусгах хэмээн бичжээ гэж. Бид нар хэлж байна тийм ээ. Та бүхэл хүнд байдаг. Энэ ертөнцид хүнд байдаг бүхэл сайн муу зан танд байгаа. Атаажүйтэй байгаа. Шунал байгаа. Тийм ээ? Бардам зам байгаа. Бусдад дээрлэх зам байгаа. Гайгүй хүнд долгонох тийм хандлагч тань дотор байж хүнд байдаг бүхэл гим нүгэл танд байгаа. Бид нар надад ийм зүйл байхгүй. Би тийм бишээ гэж үгүйсгэж үүнийгээ ингэж нуух үед л бид нар тэр зүйлийнхаа хүлээсэнд автдаг. Бид тэр зүйлдээ бид нар жолоодогдож эхэлдэг. Тийм учраас бусдын өмнө тэр итгэгч найз нөхдийн өмнө Бурханы өмнө очиод өөрийнхөө үннийг илчлэх цагт л таныг тэр хүлж баглаж байгаа зүйлсүүдээс та чөлөөлөгддөг. Энэ бол чөлөөлөгдөх хамгийн анхны алхам юм аа. Тэгэхээр та тэр анхны алхмыг хийхгүйгээр өөрөөр хэлбэл тэр архины хөтөлбөрт орчход би одоо архи удаг зөндөө хүмүүстэй би найзалдаг. Тэгээд миний мэддэг би архичин хүмүүсээс би яг энэ хичээлийг үзэж байгаа би яг сансан байхгүй. Би тэр найзууд чи архичин гэхлээр бүгдөө дургуцдаг. Тийм ээ? Бүр ууралж исэн ч юм байгаа. Юу болоод байгаа. Би юуж архичин байдیں۔ Тийм ээ? Тэгээ би өөдөөс нь 7 хоногт хэдэн пив уудаг. Хэдэн удаа архи уудаг. Тийм ээ? Тэр архи уудаг хэмжээ чинь чи нэг удаа шил архи уугаад согтож ундаг хүнийг архичин гэдэггүй юм байна лээ. 7 хоногт хэр зэрэг хэмжээний алкогол чи хэрэглэж байна гэдэг л таны архичин биш. Архинаас хамааралтай эсхий чинь тодорхойлт юм байл. Тийм ээ? Манад одоо бүр ороо болгон хоолн дээр архи уудаг найз байна. Тэгээ өөрийгөө ерөөсөө архичин гэж боддоггүй. Тийм ээ? Тэгэхээр юу хаанаас эхэлж ийн гэхлээр ихэнх хүмүүс өөрийгөө тийм ээ би архичин биш. Тийм ээ? Би атаач биш. Би бусдад барьцдаггүй. Би надад хорон зам байхгүй. Тийм ээ? Надад шунал байхгүй. Дандаа ингэж үгүйсгэж амьдардаг. Таны тэр надад тийм зүйл байхгүй гэж байгаа зүйл л таныг хүлээд баглаад барьсан байдаг. Тэр хүлээснээс мултрах хамгийн анхны алхам бол би архичин юм аа гэж. Энийг яг чин сэтгэлээсээ хүлээн зөвшөөрч байгаа цагаас л чөлөөлөлт эхэлдэг. Тэр хөтөлбөрийн хамгийн анхны алхам ерөөсөө тэр. Тэр танихгүй хүмүүсийн өмнө очиж зогсоод би архичин хөө. Намайг ганзүрэг гэдэг би архичин хөө. Би ингэж архиуд. Би ингэж хулгай хийдэг. Ингэж гэр бүл надад хайртай бүх хүмүүсийг би итгэлээр хугалж, хуурам мэхэлж ингэж архиусан гэдгээ бүр ор танихгүй хүмүүсийн өмнө очиод хүлээн зөвшөөрч байна. Яагаад тэгж байгаа юм? Энэ л хүний чөлөөлөгддөг. Ингэж байж л хүн архинаас гардаг. Монголд одоо ингээд архинаас гарах тэр маань архинд орчоод байна гэдэг архинаас гарахын тулд гахаан сүү уунал гин яанал гинүү одоо тийм ингээд ерөөс тэр бүх домыг хийгээд хүн архинаас гарахгүй. Архинаас гарах хамгийн анхны алхам бол би архичин юм байна гэдгийг хүмүүсийн өмнө хүлээн зөвшөөрч энэ архи уудаг зуршил намайг миний амьдралд болон миний эргэн тойрны хүмүүсийн амьдралд ийм хор хохирол учруулсан гэдгийг хүлээн зөвшөөрөх цагаас л эдгэрэл эхэлдэг. Тийм ээ?
Тэгэхээр бид нар бол тэр архичин хүнийг бол бид нар ингэ ярьж болно шүү дээ. Бид нар одоо дэлгэцээр 31 хүн байна. Бид нар дотор архичин хүн байхгүй баг. Тэгэхээр бид нар тийм архичин уучлаарай. Ганц архичин биш. Би атаач хүн байна. Би хорон хүн байна. Би шунхай хүн байна. Тийм ээ? Би худалч хүн байна. Би хуурамч хүн байна. Үүнийгээ хизээг хүлээн зөвшөөрөх вэ? Энэ хүлээн зөвшөөрч байгаа цагаас л таны эдгэрэл эхэлнэ. 3 дахь алхам нь диаволыг эсэргүүц. Бид өөрсдөө даруй төлөв болгон бурханд бууж өгсөний дараа тэр бидэнд диаволыг жигшиж эсэргүүц гэж тушаал өгсөн. Яаков 4-ийн 7 дугаар ишлэлийн төгсгөл диаволыг эсэргүүц тэгвэл тэр та нараас зайлна гэжээ. Бид түүний хадлаганд зүгээр бууж өглөхгүй харин сөрөн тэмцэх ёстой юм а. Шинэ гэрээнд итгэлийн амьдралыг тэмцэл, ялалт, хичээл зүтгэл болон даван туулах зэрэг үгсийг хэрэглэн муу хүчтэй хийх сүнслэг тулаан хэмээн олонтоо дүрсэлсэн байдаг. Христэд итгэгчдийг дайснуудын дунд буй цэргүүдтэй ч зүүрлсэн. Тэгвэл бид диаволыг хэрхэн эсэргүүцэх вэ? Пол энэ тухай Эфес 6:17-д авралаа дуулга мэт өмсөж сүнсний сэлэн болох Бурхны үгийг гартаав гэжээ. Диаволыг эсэргүүцэх хамгийн ихний алхам бол Бурхны авралыг хүлээн авах явдал юм а. Учир нь та Христэд заа гэж хэлээгүй бол диаволд үгүй гэж хэлж чадахгүй. Христгүйгээр бид диаволын эсрэг ямар ч хамгаалалтгүй байх бөгөөд харин авралын дуулгаар бидний бодол санаа Бурхнаар хамгаалагддаг билээ. Хэрвээ та Христэд итгэгч бол муу сүнс танаар ямар нэг зүйлийг хүчээр хийлгэж чадахгүй бөгөөд зөвхөн хийхийг санал болгож л чаддаг гэдгийг үргэлж санагтун. За одоо манай Христэд итгэгчдийн дотор ч гэсэн нэг ялангуяа нэг ийм урсгал хандлага айгүйх бий болсон. Ямар урсгал хандлага вэ гэхэлэр хүн ер нь өөрийгөө дандаа сайн хүн гэж бодмоор байдаг. Тэгээд хүн өөрөөсөө яхахгүй одоо буруу муухай зүйл олж харна шүү дээ. Тэгэхээр түүнийг энэ чинь би биш ээ. Над архины сүнс орчоод би архи угаад байгаа юм. Надад худалчийн сүнс орчоод би худлаа яриад байгаа юм. Надад атаачийн сүнс орчоод би атаархаад байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо бид нар Христэд итгэгч нар юу гэж ярьж эхэлсэн гэхэлэр би бол ер нь сайн хүн. Надад байгаа муухай зүйл бол тэр муухай зүйлсүүдийн сүнс орчоод байгаа юм. Тэгээ одоо шинэ гэрээн дээр нэг хүнд хэдэн 70 чөлөө одоо муу сүнс орсон гэдэргээд байгаа шүү дээ. Тэрийг барьж аваад ерөөсөө миний надад байгаа муухай юмнууд бүгдээрээ тийм муу юмны сүнс юм аа. Сайн үйлбэрээ дахиад сонсоорой. Хэрвээ та Христэд итгэгч бол муу сүнс танаар ямар нэг зүйлийг хүчээр хийлгэж чадахгүй бөгөөд зөвхөн хийхийг л санал болгож чаддаг гэдгийг үргэлж санагдав. Бид нар энэ дээр теологийн нэг чухал зүйлийг ойлгох хэрэгтэй. Таны дотор та Христэд итгэгч бол таны дотор ариун сүнс байгаа. Таны дотор ариун сүнс байгаа бол тэнд муу сүнс байхгүй. Тийм ээ? Надаас гарч байгаа надад байгаа тэр одоо худалч, хуурмаг, атаач, жөтөөж тэгээ бардам зан энэ муухай зүйлс бол тэр зүйлсүүд муу сүнс биш. Энэ бол зүгээр миний махан биеийн л зан чанар юм. Тийм ээ? Тэгэхээр нэгдүгээрт та итгэгч бол таны дотор ариун сүнс байгаа. Ариун сүнс байгаа бол таны дотор муу сүнс байна гэж байхгүй. Библиэлд хэлсэн байгаа шүү дээ. Одоо Есүсийг одоо ингээ муу сүнсний хүчээр энэ бүх гайхамшигыг үлдээд байна гэсэн чинь одоо Есүс хэлж байгаа шүү дээ. Тийм байхгүй. Ариун сүнс байгаа бол таны дотор муу сүнс байхгүй. Тэгэхээр яг үүнийг хэлж байна. Ариун муу сүнс таныг эзэмдээгүй бол таныг хүчээр танаар муу зүйл хийлгэж чадахгүй. Харин зөвхөн хийхийг л санал болгож чаддаг. Одоо Адам Ева хоёр дээр очиод хүчээр амруу тэр жимсийг хийгээгүй шүү дээ. Идчихээч гэж л хэлсэн байхгүй. Тэгэхээр бид нарыг Бурхныг дагаад явхад одоо ийм уруу татлагуудын нилээд арт талд нь одоо муу сүнс байгаа. Тийм ээ? Тэгэхээр тэр муу сүнсийг бид нар эсэргүүц тэгвэл тэр та нараас зайлнаа гэж бичсэн гэж. Хоёрдугаарт Бурхны үгийг сатаны эсрэг тэмцэл зэвсэг болгон ашигла. Есүс цөлд соригдож байхдаа муу сүнсний эсрэг Бурхны үгийг зэвсэг болгон тэмцэж байсан. Сатан түүнийг уруу татах гэж оролдох болгонд тэрвэр бичвэрээс иш татаж сөрж байсан билээ. Тэрээр сатантай маргалдаагүй.
Тэрээр хүч чадлаа өөрийгөө хооллохын тулд хэрэглэчмээр үедээ би өлсөөгүй гэж хэлээгүй. Тэр зүгээр бичвэрт бичигдснээс цээжээр иш татсан. Тиймээс бид ч мөн ингэх ёстой юм а. Бурхны үгэнд хүч байдаг бөгөөд түүнээс сатан айдаг гэж. Яагаад тэр Бурхны үгийг сэлэн болгож хэрэглэсэн. Есүсийг цөд соригдож байхад сатан ирээд түүнтэй ярихад Есүс яасан гэнэ? Түүнтэй маргаагүй. Гүг би өлсөөгүй ч гэж хэлээгүй. Харин Бурхны үгээр сатаанд хариулахад сатан түүнээс холдож явж байна. Тэгэхээр бид нар уруу татлагын эсрэг тэмцэх том тэмцэл бол Бурхны үгс юм аа. Диаволтой маргалдах гэж хизээж битгий оролдоорой. Мянган жилийн туршлагатай тул тэрээр маргаанд танаас хавьгүй илүү логик сэтгэлгээ болон өөрийн бодлоор сатаныг давж чадахгүй. Харин зөвхөн Бурхны үннийг зэвсэг болгон хэрэглэснээр түүнийг чичрүүлж чадна. Тиймээс уруу татлагыг ялахад Бурхны үгийг цээжээр мэддэг байх нь туйлын чухал юм а. Уруу татлах сорилттой тулгарх бүрдээ цээжилсэн ишлээ санахын тулд Есүстэй адилхан үннийг зүрхэндээ хадгалах хэрэгтэй. Хэрвээ та Библийн нэг ч ишлэлийг одоо болтол цээжлээгүй байгаа бол таны онилсон буу ганц ч сумгүй байгаагаас өөрчлөхгүй. Тиймээс би таныг үлдсэн амьдралынхаа туршид 7 хоног бүр нэг ишлэл цээжлэхийг санал болгож байна. Өөрийгөө хэр их хүчтэй болохыгоо төсөөлөд үзэлтэй. Тийм ээ? Тэгэхээр бид нар ярьсан юм аа. Таны сэтгэлийг та сав гэж бодвол тэр сав юугаар дүүрнэ? Тэр зүйл л танаас гарна. Таны дотор Бурхны үг байхгүй, энэ дэлхийн хог новш байгаа болвол та уруу татлагад бүдэрч унах нь ойлгомжтой. Тийм ээ? Таны сэтгэл зүрхэнд Бурхны үг дүүрэн байвал энэ дэлхий таныг ялж дийлж чадахгүй юм аа. Дөрөвт халхам. Өөрийнхөө эмзэг сулыг ухаар. Гамшигт хүргэх гол хүчин зүйл болох бардамнал болоод өөртөө хит их итгэлтэй байдлаас үргэлж зайлсхий хэмээн Бурхан бидэнд сануулдаг. Иремья номын 17-9-т зүрх бол бүх зүйлээс илүү хуурамч бөгөөд эдгэршгүй юм хэмээн Иремья хэлсэн. Энэ нь бид өөрсдөө маш сайн хуурч чаддаг гэсэн үг. Нөхцөл нь бүртгэл юм бол бидний хинэнч ямар ч нүглийг үйлдэх чадвартай. Тиймээс бид өөрсдөө уруу татлаганд ялагдахгүй хэмээн андуурч сонор сэрэмжээ хизээч алдаж болохгүй. Уруу татлаганд өртөж сорилтонд бүдэрч болцшгүй нөхцөл байдалд хайхрамжгүй байдлаар өөрийгөө бүү аваачаарай. Тийм нөхцлүүдээс үргэлж зайлсхий. Уруу татлаганд нэгэн давтаад түүнээс мултран гарах гэж оролдохын оронд анхнаасаа уруу татах нөхцөл байдалд орохгүй байх нь илүү хялбар шүү дээ. Библиэд энэ тухай хит гинэн байж өөртөө хит итгэлтэй бүү бай. Та бусдаас ямар ч ялгаа байхгүй. Бусдын л адил гэм нүгэл үйлдэж бүдрэх боломжтой. Танд ямар ч хэрэггүй бардамнал бие тоосон зангаа хай. Харин Бурхан дээр төвлөрөн өөрийгөө сүнсээр өсгöd анхаар гэжээ. Тийм ээ. За одоо би яг түрүүчийн хэлсэн шиг тийм ээ. Миний одоо насан турш ер нь ингээд өөртөө тэмцэлж байгаа нэг том тэмцэл бол ерөөсөө миний бардам зан юм аа. Эрэгтэй хүний одоо том эгоч байдаг байх. Тэгээ нөгөө талаас би одоо социализмын үед өссөн. Тэгээ социализмын үед бол ерөөсөө л нөгөө нэг одоо Бурхныг биш хүний сэтгэлийн тэнхээ зориг төвчээрийг одоо ингээ магтан дуудсан ийм нийгэм байсан. Тэгээ тийм учраас би одоо анх Бурхан дээр ирэхдээ ч гэсэн ер нь Бурхан намайг Бурхны өмнө очиход миний хамгийн том садаа бол миний өөрийн бардам зам байсан. Би чаднаа, би болгочноо, би ойлгоноо, би мэднэ, би үүнийг өөрөө чадчихнаа. Тийм ээ. Энэ хандлага болвол миний одоо Бурхан дээр очиход надад болж исэн хамгийн том садаа. Тэгээ өнөөдөр хүртэл итгэлийн амьдралд миний хамгийн том садаа бол дандаа энэ л бардам зам байдаг. Тийм би дандаа л өөрийгөө чадчих юм шиг. Тэгээ үнэхээр одоо ингээд миний итгэлийн амьдралын явцад Бурхан намайг нэг нэгээр нь миний тэр бардам занг хугалс, нугалс. Үнэхээр. Тэгээ би одоо өнөөдөр үнэхээр нөгөө нэг Библийн нэг Магдалины дуу байдаг. Би хинч бишээ гэж дуулдаг тийм ээ. Тэгээ үнэхээр одоо яг тэр төвшөнд хурж ирсэн.
Би чадахгүй юм байна. Би мэдэхгүй юм байна. Тэгээ би өнөөдөр одоо итгэлтэйгээр хэлнэ. Та бид нар өөрийгөө бус хүнтэй харьцуулаад би өстө энэ хүнээс ч илүү сайн хүн гэж бодож магадгүй. Би энэ хүмүүсээс илүү ухаантай гэж бодож магадгүй. Би энэ хүмүүсээс илүү амжилттай ч гэж бодож магадгүй, тийм ээ? Тэгээ би ч гэсэн өөрийгөө хараад би одоо 5 жил, 10 жилийн өмнөхөг бодоход би сүнсээр өөрийгөө айгүй өссөн ч гэж бодож байна, тийм ээ? Гэхдээ миний өсөлт, таны ухаан, таны хүч чадал, таны чадвар яг үнэндээ тэр 100% юмтай харьцуулахад, тэр Бурхны 100%-тай харьцуулахад бид нар нэг хүрэхгүй хувил байдаг. Ерөөсөө 0.1 байсан нь 0.5 л болсон байхгүй. Тэгээд тэр чинь 100%-тай харьцуулахад юу ч биш. Та бидний ухаан юу ч биш. Та бидний хүч чадалч юу ч биш. Та бидний сэтгэлийн тэнхээч юу ч биш. Яг үнэндээ саяны хэлсэн үгийг санаарай, тийм ээ. Тодорхой нөхцөл нь бүрдэхэд бидний хинэнч ямар ч нүглийг үйлдэх чадвартай. Та өөрийгөө би сайн хүн, би итгэгч хүн, би бурууг үйлдэхгүй, тийм ээ. Ялангуяа сүмд удаан явсан хүмүүсээс тийм бардам зан маш их харагддаг. Яадгүй гэхэлэр би ойлгож байна л да. Одоо ингээд сүмд ирэхээс өмнө архичин байсан, тамхичин байсан, тэрийг хайсан. Тэгээд маш олон зүйлүүдээр өөрийгөө хорьсон, барьсан. Тэгээд өөрийгөө одоо хүчээр даруу болгосон гэж боддог. Тэгээд маш их золиос хийгээд өөрийгөө ингээд 5 жил, 10 жилийн өмнөхтэй харьцуулахад хамаагүй өөрчлөгдсөн харагддаг. Тэгэнгүүт тэр хүмүүс юу гэж харддаг гэхээр бусдаагаа эргүүнд тойруулж хараад энэ одоо энэ хэсэг баярчтэй, энэ одзээ яачтэй, энэ оюун бэлэгчтэй болоогүй. Тийм ээ? Болоогүй эднэр чинь наад бол ч ерөөс явж шалиагүй байгаа. Яг бол өөрөө айгу урт зам тулцсан учраас өөрийнхөө хувьд айгу том өөрчлөлт гарцсан учраас энэ хүмүүс болоогүй. Дандаа ингэж шүүж хардаг. Ялангуяа сүмд удаан явсан олон жилийн итгэгч нараас гарч ирдэг нэг том бүдэрдэг чулуун тэр. Гэтэл яг үнэн чанартай юу байдаг вэ гэвэл бид нар 100% юмтай харьцуулахад 0.1 байснаа 0.3, 0.5 болсон байхгүй юу? Нэг хувьч хүрээгүй байхгүй юу? Бидний тэр өсөлт, бидний тэр ухаарл, бидний тэр хүч чадал бол яг тэр 100% юмтай харьцуулахад юу ч биш. Юурээсээ холдоогүй. Тэгээ бид нар яг хичнээн 10-20 жил сүмд яваад чиг нөхцөл нь бүрдэх юм бол бидний хинэнч ямар ч нүглийг үйлдэх чадвартай. Бурхан үнийг мэдж байгаа шүү дээ. Бурхан Ром номдэр юу гэж хэлдэг вүлээ? Зөвийг үйлдэгч хүн нэг чалга. Бүр ганц чалга. Бурхан энэ хүндрэлтний бүх хүний зүрхийг хараад хэлж байгаа шүү дээ. Гэтэл би өөрийгөө та нартай харьцуулчаад би 94 оноос хойш итгэгч. Би бол ер нь сүнсний замаар удаан явлаа. Би одоо сүмийн ахлагч хийж байна. Одоо энэ олон хүнд номлож байна. Ном зааж байна. Гэхдээ би мөн хол явсан байхаа. Уучлаарай бурхан надад харуулдаг. Ганцөргөө чи ерөөсөө хол яваагүй. Чи ерөөсөө 0.1-өөс 0.2 л болсон. Чи 100% та харьцуулна шүү дээ. Уучлаарай миний өсөлт, миний дээшлэлт бол ерөөсөө юу ч биш. Үнэндээ. Тийм ээ? Тэгэхээр бид нар юг дөрөвт алхам нь юг мэдгэнэ? Өөрийнхөө эмзэг сулыг ухаар би болж чинь, би чадчихна, би зөв байна гэж харж эхэлвэ. Тэр цагт та бид нар бүдрэн шүү. Тийм ээ? Би нэг дээр үед манайх шуунд байхад манай шуунад наадталт нь тийм доод нисэх гэдэг нисэх байсан. Тэгээд ягаад тэнд хэд ногоон онгоц байдаг. Тэгээд тэр ногоон онгоцоор одоо ингээд нисэгчнэр бэлтгэн тэгээд шүгрийнхэн яадаг байхгүй. Тэгэл би хай очихлоор манай шууны ч гэсэн тэр нисэгчтэн зарим нь манай шуунд амьдрын. Тэгээд нисэгчдийн хооронд тим яриа байдаг гинэ. Ногоон онгоц унаад л ингээл янз бүрээр нисээд л тэгээд бүр айгүй сайжирдаг гинэ ер нь. Тэгэл хүн ингэдэг гинэ. За энэ онгоцтой үнэхээр миний гарт орлоо шүү гих цагт л хүн онгоцтойгоо ундаг гэж байгаа байхгүй. Ерөөс за яг л болчлоо доо гихтэл хүн унд юм аа гэж тэр одоо нисгчнэр ярьжсэн байхгүй. Тэгэхээр та бид нар өөрсдийгөө бид нар хизээч за болчлоо. Би мөн сүнсний хувьд мөн хол өсчлөө, мөн сайжирчлаа. Би мөн хүчтэй болчлоо. Би мөн зоригтой болчлоо. Магадгүй би ч гэсэн өөрийгөө харж байна. Би 5 жилийн өмнөх 10 жилийн өмнөхтэй харьцуулахад миний бурхныг хардаг хараа, ертөнцийг хардаг хараа, өөрийгөө хардаг хараа, хүмүүсийг харах хараа өөрчлөгдсөн, сайжирсан уу, сайжирсан. Гэхдээ
0.1 байснаа л 0.2 л болсон байхгүй. Тэр 100% харьцуулахад юу ч биш. Миний тэр ахиц дэвшил бол ерөөсөө өчүүхэн юм. Тэр нь ерөөсөө тэр 1% ч хүрч чадахгүй бид нар, тийм ээ? Тэгэхээр өөрсдийн сул доройг ухаараарай гэж. За ингээд өнөөдрийн хичээл дуслаа.